Цагдаагийн байгууллагаас иргэдэд төрийн үйлчилгээг шуурхай хүртээмжтэй хүргэх зорилгоор жолоодох эрхийн үнэмлэх, олон улсын жолооны үнэмлэхийн болон галц зэвсгийн гэрчлэгээний төлбөрийн хураамжийг гэрээгээ киоскоор төлөх боломжийг нээн үйлчилгээндээ нэвтрүүлж эхэллээ. Гэрээгээ киоск нь нийслэл Улаанбаатар хотод 115, аймаг орон нутгийн 70 байршилд суурилагдсан бөгөөд та өөр тойрхон байрлах цэгийг сонгон жолоодох эрхийн үнэмлэх, олон улсын жолооны үнэмлэхийн болон галц зэвсгийн гэрчлэгээний төлбөрийг дараалалгүй шуурхай төлөх боломжтой юм. Та гэрээгээ киоскийн төрийн үйлчилгээ зэснээс бүртгэл хяналтын төв гэсэн зэсийг сонгож, үйлчилгээний жагсаалтаас өөрийн хүсч буй үйлчилгээг сонгон, регистрийн дугаараа оруулан, үргэлжлүүлэх товчийг дарж, үйлчилгээний хураамжийг банкны карт, Social Pay, MonPay, QPay сонгон төлснөөр 2% хэвлэгдэх баримтын иргэнд үлдэх хувийг өөрт үлдээж, байгууллагт үлдэх хувийг бүрдүүлсэн материалд хавсарна. Иргэн та тээврийн хэрэгслийн жолоодох эрхийн үнэмлэхийг захиалахдаа өөрийн мэдээллийг үнэн зөв бичигдсэн эсхийг нягтлан замын хөдөлгөөний дүрмийн зөрчлийн торгуулгүй байхыг анхаарч өөрт үлдэх хувь дээрх гэмтэргээс урьдчилан сэргийлэх сэрэмжлүүлэгтэй танилцахыг хүсье.